Улсын хуулийн дарга ирэх мөч шүү дээ. Монгол Улсын их хурал 2022 оны 6 дугаар сарын 10-ны өдөр Монгол Улсын үндсэн хууль, Монгол Улсын их хурлын тухай хууль, Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийн хүрээнд хилийн бомбтуудаар ачаа тээвэр нүүрс нэвтрүүлэх чөлөөт бүсийн үйл ажиллагаанд учирч байгаа хүндрэлийг шалган тогтоох зорилгоор хянан шалгах төр хороо байгуулах тухай Улсын хурлын 31-р тогтоолыг баталсан. Улсын хуралд харилцан намын бүлгээс хилийн бомбтын асуудлаар Улсын хурлын хянан шалгах төр хорооны бүрэлдэхүүнээс Улсын хурлын гишүүн Иш Ачааг өөрийнх нь хүсэлтийн дагуу чөлөөлж тус хорооны бүрэлдэхүүнд Улсын хурлын гишүүн Иш Одон Туяаг оруулахаар ирүүлсэн санал авлигатай тэмцэх газраас Улсын хуралд 2022 оны 11-р сарын 15-ны өдөр ирүүлсэн албан бичгийг үндэслэн эдийн засгийн байнгын хорооны 2022 оны 11-р сарын 29-ний өдрийн хуралдаанаар хянан шалгах төр хорооны бүрэлдэхүүнд өөрчлөлт оруулах тухай асуудлыг хилцлээ. Байнгын хороо Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93-р зүйлийн 93-1-р хэсэг заасныг баримтлан хянан шалгах төр хорооны бүрэлдэхүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хилцүүлгийг явуулсан болно. Байнгын хорооны хуралдаанаар тогтоолын төслийг хилцэх үед байнгын хорооны гишүүд санал гаргаагүй бод хуралдаанд оролцсон гишүүдийн олонх хянан шалгах төр хорооны бүрэлдэхүнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг дэмжиж Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ хянан шалгах төр хорооны бүтгэнд өөрчлөлт оруулах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хилцсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны санал дүгнэлтийг хилцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхөйг та бүхнээс хүсье. За байнгын хорооны танилцуулах